цус сувг үзүүлж бай. Самбуугийн ишиг буян 1957 онд төрсэн бөгөөд 1965 онд 10 жилийн 23 дугаар сургуульд орж суралцаад 1971 онд дүрслэх урлагийн дунд сургуулийн уран зургийн ангид орж суралцжээ. Багаасаа зураг зурах авьяастай хүүхэд байж сайхан ч зурна. Харамсалтай нь 1973 онд хэрэгт холбогдсоноор сургуулиа төгсч чадаагүй яаж. Юу болсон бэ гэхээр хишиг буян гэртээ зураг зураад сууж байтал сансарт байдаг найз нь уцтаж намайг энд хідэн залуу дээрлэхэд байна чи хүрээд ирээч гэж гуйжлээ. Тэгэд хишиг буян зурж байсан зургаа орхиод сансарт очтол 5-6 залуу найзыг нь дээрлэхэд байж байсан байна. Тэдний нэг нь хутга гаргаж ирээд найзыг нь хутгалах гээд дайрахаар нь хишиг буян хутгийг нь булааж аваад зөрүүлээд хутгалчихж. Ингээд тэр ганц хутгийн мөрдөнд 4 сар гаруй хоригдсны дараа энэ хэрэгтэй 3 жилийн ял аваад Дартийн колонд очижээ. Тэгээд жил 6 сар ял идлээд гарч ирсэн байна. 1976 онд цэрэгт явсан боловч 1978 онд бас л зодоонуудын хэрэгт холбогджээ. Гэхдээ бас л бусдыг өмөрч байгаад өөрөө хохирсон байдаг. Тэр үед 40 мянгатынхаа хүүхдийг өмөрөөд 5-6 хаал цэрэгтэй зодтолджээ. Өөрөө 2 дахь оны цэрэг байсан тэрээр өнөөх хаал цэрэгүүдийг арх уугаад сууж байхад нь явж ороод та нар манай 40 мянгатын хүүхдийг яагаад зээрлээд байгаа юм бэ? Мөнгө төгрөгийг нь буцааж өг гэж хэлдэг. Тэгтэл тэдний нэг нь хишиг буянгийн араас гитэж байгаад ард айз руу архины шилээр зөхөж үүнээс болж хишиг буян нөгөө 5-6 хаал цэрэгийг бүгдийг нь барьж авч цодоод нэг цэрэгийг нь бүр архитай шилээр зөхөж гэмтээснээр бөөн асуудал үүссэн аж. Ингээд тэр давтан хэрэгээр Мантийн шоронд очсон бөгөөд энэ цагаас хойш л буруу замаар орчихсон байна. Уг нь тэрээр сэтгэл сайтай, шударга, нөхөрсөг, бусдад тусархаг хүн байж. Үүн дээр зориг зүрхтэй гэж жигтэйхэн. Гэвч тэрхүү зориг зүрх нь түүнийг жаахан буруу зам руу хөдөлчихсөн бололтой. Хэрвээ дүрслэх урлагийн сургуулиа төгсөөд зөв замаар явсан бол уран зургаар юм дуулгаж мэдхэл нөхөр байж. Мөрдөнд байхдаа саахны хайрцан дээр хөзөр зураад хүмүүст өгдөг. Ганц худгийн хянагч нар хүртэл түүгээр хөзөр болон янз бүрийн юм зурулдаг байсан байгаа юм. 1982 онд хишиг буян бас л бусдын өмнөөс шоронд орсон гин. Сайн найзынхан дүүгийн малгайг 2 залуу дээрэмдчихэж. Тэгээд хишиг буян дээр ирээд миний малгайг аваад өгөөч гэж гуйхаар нь хишиг буян нөгөө 2 дээр очиод малгайг нь нэгтэл аль хэдийн зарчихсан байж. Тэгэнгүүт нь за та хоёр ямар ч гэсэн өөрсдөөсөө мөнгө гаргаад малгай авч өгч манай найзын дүүг хохирлохгүй болго гэж хэлдэг. Гэтэл нөгөө хоёр ч айлаас юм хулгайж зараад малгай аваад өгчихжээ. Төлөвлөгөө хулгайн хэрэг нь илэрснээр нөгөө хоёр ч хишиг буян биднийг дарамтлж хулгай хийлгэсэн гэж цагдаад мэдүүлчихсэн байна. Ингээд мань нэр хүн дарамтлж хулгай хийлгэсэн гэдгээр мөрдөнд хоригдсон гин. Дараа нь гарч ирээд нөгөө хоёр нөхөртэйгээ архитаж байгаад та нар хүн матад шоронд хийлгэдэг ёстой өөдгүй хулгайчуд гээд байрч авч зодсноор дахиад л Мантийн шоронд руу ажигджээ. Хишиг буян сайн дач тэр хоёртой архитаагүй. Цаад хоёр нь түүнээс айсандаа болоод архи авч өгч долгонсон байгаа юм. Ер нь хишиг буян дандаа ингэж бусдын өмнөөс орон шоронд орж байсан хүн аж. Үүнийг найз нөхдөнд ч батлана. 1987 онд шоронгоос гарч ирээд их сайхан томоочсон гэдэг. 87-аас 90 он хүртэл өөрийнхөө оюун ухааныг дайчилж игч зүйл сурч мэджээ. Ажил хийж амьдрахын төлөө бас чадах чинээгээр зүтгэсэн байдаг. Ямар сайндаа л хүнд машин механизмын автокраны ангийг төгсөж байсан гин. Мөн Япон хэлний анхны курсыг төгсснөөр японоор чөлөөтэй уншиж бичдэг болсноос нөөцгөл зургийн авьяастайгаас гадна хэлний авьяастай нэг юм байж. Англи хэл бие дааж сураад дээр нь төвд хэл бие дааж сурч төвдөр уншиж бичдэг болсон гин. Нэг өдөр гудамжинд тоосондоо даруулсан машин байхаар нь зөвлөлт холбоо тусад үйлдвэрлэсэн энэ машин тоосондоо дарагдаад яасан муухай юм бэ гэд японоор биччихсэн байна. Тэгтэл энэ нь том асуудал болж цагдаа нар үүнийг хятад бичиг байна гэж эндүрээд тагнуул энэ төр гэж харсан ч юм уу хишиг буян баривчилж аваад 72-т суулгаж байсан гэдэг. Хишиг буянгийн хамгийн сайн найз нар гэвэл жудо цогоо багшин дээдийн тоо физикийн анги төгссөн Тамир, Батжаргал, Гэркээс, Бал Баяра 100 дайр нар байжээ. Тэднийх улсын их дэлгүүрийн зүүн талын 1-р байранд байсан нь 40 мянгатын жинхэнэ голбот болсон газар байсан гин. Энэ ч утгаараа тэрээр тухайн үед эд модонд орж байсан пянц гихчийг цуглуулдаг байж. Түүнд Beatles, Bee Gees гэх мэтийн том хамтлагуудын бүх пянц байдаг байсан гин. Ер нь 40 мянгатынхнаас хамгийн их пянцтай нь хишиг буян л байж. Яагаад гэвэл түүний ээжийнх нь төрсөн дүү тухайн үед Нью-Йорк хотод нүүбэд ажилладаг байсан учраас Америкаас жинхэнэ ховор пянцнууд явуулна. 100 дайр бацаан зоргионоор хишиг буянгаас пянц гуйж сонсдог байжээ. Гэхдээ хишиг буян пянцаа өөрөө авч явж сонсоход буцаагаад авчирдаг их нягхуур нямбай хүн байсан гин.
Эрхүүд байсан найз нараараа 2 колонктой мундаг том хөгжим авчруулад өрөөндөө тавьчихсан янз бүрийн пянзыг твхэд л үрчгсэн байдаг байж. 10 жилийн сургуульд хамт байсан Аква гэдэг найз нь хойно сурч байхдаа хамгийн сүүлийн үеийн стерео хөгжим авчирч өгч байжээ. Мөн тэр уран зургийн хачин гоё альбом цуглуулдаг, уран зохиолын ном их уншдаг байж. Орос ном их цуглуулдаг байсан ба түүнийгээ орсуудад зарна. Яагаад гэвэл нэгдүгээр байр нь их дэлгүүрийн хажуу талын номын сантай өсчөнтэй байр байж. Тиймээс хишиг буян Орос ном 9 даруйд нь худалдаж аваад л орсуудад зардаг байсан гэ. Дээр нь тэрээр их цэвэршням бай. Энэ хэрээрээ тухайн үеийн хамгийн гайгүй хувцсыг өмсдөг байжээ. Хишиг буян барагтай л бол бүлгэрээ зодолддоггүй. Энд тэнд ганцаараа очиод зодолддог их зөрөгтэй байсан гэж ярьдаг. Энд тентхийн атмануудтай зодолдлоо гэхэд ганц зохиод л нам болгодог лут чадaltaй залуу байсан гэдэг. Ер нь ганц л зохион. Тэгээд зодоо нүдэний хэрэгээр 2-3 удаа шоронд орсон тэрээр хамгийн сүүлд майнтаас суллагдсан. Шоронд очиод хинт ч дээрлэхүүлж үзээгүй гэдэг. 40,000-ийн хишиг буян гэхээр шоронгийн ямар ч хулгайч мэддэг айдаг байсан гин. Уг нь тэрээр өөд болохынхоо өмнөх 3-4 жил арх ер нь уугаагүй яж. Угаасаа хүмүүс л толгонож арх өгдөг байсан болохоос хишиг буян архинд тэгтлээ хорхоосч байсангүй. Харин амьдралынхаа төгсгөл үед арх нилээд уудаг болжээ. Яагаад гэвэл авгаа нь Унгар руу явчихсан аж. Хишиг буян хойноос нь Унгар явтал авгаа нэг циган нэртэй суучихсан байж. Үүнээс болж мань нэр гуниж гутарсан ч юм уу дахиад арх ууж эхэлсэн байна. Ямар сайндаа л хойноос ирэхдээ шас өгтөө ирж байлаа. Хишиг буянгийн нас барсан нарийн шалтгаан тодорхойгүй гин. Өөд болохынх нь урд орой Янгир рестораны цагдаа нар зодсон гэж ярьдаг. Тэгээд маргааш өдөр нь бөмбөр худалдааны төв дээр Гамбол гэдэг найзтайгаа шараа тайлж байгаад л босоогороо нас барсан гин. Нас барсныхан дараа хороон дарагд орж хорлоо ахт нь дүү чинь босоогороо нас барсан жинхэнэ эр хүн байжээ гэж хэлсэн байдаг.